Баянгол дүүргийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн холбооны мянган гишүүний их хурал энэ сарын 20-ны өдөр болох гэж байна. Бүх гишүүд дэмжигчдийнхээ дунд зохион байгуулах арга хэмжээний хамтран зохион байгуулагчаар Баянгол дүүргийн засаг даргын тамгын газар, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг жижиг дунд үйлдвэрийн газар оролцож байна. Мөн дэмжигч байгууллагаар Зөв коллекшн брэнд, 3 уур цагаан солонго тэргүүн кашмир, Сэтсэн фэшн мод коллекшн дэлгэр цай, Морьтхас Mongolian Leather, Magic Bakery, Төгс кофе шоп зэрэг аж ахуйн нэгж компаниуд оролцож байгаа юм. Манай холбоо нь дүүрэгтээ жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний салбарыг хөгжүүлэхэд төрөөс баримтлах бодлого, төр хувийн хэвшлийн хамтын ажиллагаа, салбартаа тулгамдаж буй асуудал, харилцаанд туршлага солилцох, мэргэжил мэргэжлийн ур чадвар, бүтээлч хандлагыг дээшлүүлэх, үйлчилгээний соёл чанарыг сайжруулах, нийгмийн асуудлыг шийдвэрлэх, нэгдсэн байдлаар эрх ашгаа хамгаалахад гишүүддээ дэмжлэг үзүүлдэг төрийн бус байгууллага юм. 2024 онд Баянгол дүүргийн засаг даргын тамгын газартай хамтын ажиллагааны санамж бичиг, жижиг дунд үйлдвэрийн газартай санамж бичиг байгуулж, Хөх хотод туршлага судлах ажлыг зохион байгуулж, үйл ажиллагаагаа эрчимжүүлээд байна. Хөх хотын жижиг дунд үйлдвэр үйлчилгээний газруудын үйл ажиллагаатай танилцаж холбогдох хамтын ажиллагаанууд эхлээд байгаа юм. Баянгол дүүргийн тамгын газар Бест хөтөлбөртэй хамтран холбооны үйл ажиллагааг танилцуулан 110 гишүүнтэй арга хэмжээг зохион байгуулсан бол энэ удаад холбооны мянган гишүүнийг хамруулсан чуулга уулзалтаа зохион байгуулах гэж байгаа тул жижиг дунд үйлдвэрлэгчид, гишүүд дэмжигч та бүхнийг урьж байна. Манай холбоо нь салбарынхаа мэдээллийг цаг алдалгүй авах, улсын болон олон улсын уулзалт форумд оролцох, мэргэжлийг чадваржуулах сургалтанд 20-100% хүртэл хөнгөлөлттэй хамрагдах, төсөл хөтөлбөрүүдэд холбооны дэмжлэгтэй оролцох, хөнгөлөлттэй зээл буцалтгүй тусламжид хамрагдах, гадаад дотоодын үүсгэлэн худалдаа, төрийн худалдан авалтад хамтран оролцох, эрүүл мэндийн нэгдсэн үйлчилгээнд хамрагдах, хамт олон дунд хүрээлэлээ тэлж бусдаасаа туршлага судлах, мэргэжлээрээ хамтран ажиллах, бизнесээ өргөжүүлэх, ажлын байр бий болгох зэрэг боломжуудыг гишүүддээ бүрдүүлж байна. Иймд Баянгол дүүрэгт үйл ажиллагаа явуулдаг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид болон холбоонд нэгдэх сонирхолтой иргэд аж ахуйн нэгж хэн бүхнийг урьж байна. Баянгол дүүргийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн холбооны бүх гишүүдийн их хурал 9 дугаар сарын 20-ны өдөр баруун дөрвөн замын үйлдвэрчдийн эвлэлийн соёлын төв ордонд болно. Холбогдох утасны дугаар 88 81 98 92 99 17 11 49 99 01 75 44.